сайн байцгаана уу? Өнөөдөр 4 сарын 9-ний өдөр даваагаар эхэлж байна. 7 цаг 20 минут болж байна. Тоглооныхоо цаг очиад хичээлтэй гарна. Өөрийнхөө нэг өдрийн амьдралыг та бүхэндээ сонирхуулъя гэж бодлоо. Дамжуурай. Хэд ч юм даа. Бид өөрөө амжилт гаргаж. Яагаад? Энэ цагаан бүрэгт хамтран зэрэг. Энэ цагаан хэрэгтэй. Хаа. Манай сургуулийн дэрэгт. Та хийх юм байна уу? Яаж вэ? Энэ сургуулийн дагаар хэрэгтэй. Сэжигээр. Шаутсаа хэзээ ч байж байх. Энэ том кемстэй. Аа. Аа, гэтэл хэцүү хэцүү тарах хэрэгтэй. Хэцүү юм. Хэцүүрээ самжиж байгаа. Өөр ангид агуу тарах. Тэр сэнгэ хэцүү тарах хэрэгтэй. Хэцүү тарах. Тэгэхээр тэр тарах хэрэгтэй. Хэцүү тарах. Аа, нэг л хэцүү тарах хэрэгтэй. Тэгээд энэ хэсгээр дамжуулж юу харагдсан бэ гэхээр солонгос сурч байгаа оюутнуудын амьдрал нэг өдрийн амьдрал ярилцлага ямар хөөрөндгөө гэдгийг харуулж байлаа. Тэгээд бас тийм үсэрээ. Өөр ажиллаж байгаа. Тэгээд ажиллаж ямар хөө ажил хийдэг гэдэг талаар таньд харуулна. За. Сургууль хөтөлбөр шиг гарахын тулд нөлөө өгсөн өө нөлөө өгсөн шүү. Эхний доктор байна. Хоёр. Өөрөөр хэлбэл сайн сайн татдаг байна. Ааш гэдэг доктор байна. Доктор Стингтэй, Джимтэй. Бас хичээлийн тарих мод байна. Хаалхан хэзэрсэн байна. Энэ бас хаалхан хэзэрсэн. Хаалхан хэзэрсэн гэдэг нь өөр. Доктор хэзэрсэн гэдэг нь таарч. За, их үү. За, энэ шууд юм байна. One shot, two shots, I done mixed McQueen with the blue dot. Thug life, Tupac, smoke me a J on the rooftop. Champagne, campaign, spend the whole day on the airplane. Barely get my team on the airplane, barely get my luggage on the airplane. Looking at me like captain, they treat me like captain. Know where I'm going like captain, show up when I want like captain. Everywhere I go, I'm captain, everywhere I go, I'm a captain. Everywhere I go, I'm captain, everywhere I go, I'm captain. What's happening, what's happening? I can hit the trap, make a backflip. What's happening, what's happening? I done made a million off rapping. What's happening, what's happening? I can fuck your bitch, no capping. Niggas think they real till they lacking. You ain't getting money unless you stacking. Niggas hate me, I imagine. No, I don't do shit average. In a minute, I'ma get shit smacking. Up front, we ain't dealing with no backing. What's happening? What's happening? All these niggas really care about is fashion. Don't even ask to hit the weed, you ain't matching. How the gang is the question that I'm asking. One shot, two shots,
Adamus McQueen with the blue dot. Thug life, Tupac. Smoke me a J on the rooftop. Champagne, campaign. Spend a whole day on the airplane. Barely get my team on the airplane. Barely get my luggage on the airplane. Looking at me like captain. They treat me like captain. Know where I'm going like captain. Show up when I want like captain. Everywhere I go, I'm captain. Everywhere I go, I'm the captain. Everywhere I go, I'm the captain. Everywhere I go, I'm the captain. On the airplane, looking at me like captain, they treat me like captain. Know where I'm going like captain, show up when I want like captain. Everywhere I go, I'm captain. Everywhere I go, I'm the captain. Everywhere I go, I'm the captain. Everywhere I go, I'm the captain. За бэлтгэлээ төсөөлчихлээ. Өчлөсөн ер нь аль жоохон хатчихсан юм чинь. Манай сургуулийн хамгийн урт модон шат. За манай хичээл урах баримт. За хичээлээ таарцсан одоо харч хаалаа бэлтчихэд ажилтай юм да. За хараа хаалаа бэлдүүлчихлээ. Баярлалаа хараа. Үгүй ээ. Одоо ажилтай гараа шүү дээ. Go go. За одоо ажилтай юм аа. Цаг одоо 2:40 болж байна. 3 цагийн метронд суух хэрэгтэй. Би сургуулийнхаа нүүднээс автобусд суугаад метроны бодлоо яваа. Тэгээ 3 цагийн метронд суугаад ажиллах газраа очихдээ цаг 30 минут явах байна. Тэгээ ажил болохоор 5:30-аас 5:30-аас хойлоод өглөө 6:30, 7:30-т арга ажиллах байха. 13 цаг. Тэгээ шүн ажиллана. Зя тэгэд яваад энэ да. Метронд асуучлаа. Тача. Цаг 30 минут яваа да. Цаг 30 минут ээ. За метро усо буцаа. Ажил руу гарчихсан. Энэ алтын тарагдчих. Эцэс нэг 20 минутартай алхах. Тэгэл эхлэн дээ. За одоо ажиллах газар ирчлээ дээ. Энэ харагдаж байгаа том том агуулах шиг юм надад байна. Ажилтнаа. Зэрэг гэж хэлэх гэж байна. Битүү саунд болж ирч байгаа. Өөртөө яна хийж байгаа. Өмнө нь тавиад. Тэгэл. Машин дээр гот машин дээр хаас. Яаж хийх вэ? Тэгтэн янз бүрээ. Ам сааш байна. Зэрэг.
12 цаг болчих. Завсарлах гэж байна. Сая 5:30-аас эхлээд нийт 6 том машин болтлоо. Одоо нэг 40 минут амарчаад үргэлжлүүлээ. Тэгээд 6 цаг хүртэл болчих юм шиг байна. За, бүгд авчирсан цаг. Таатай. Аа нэг нэг том үлдэр нь. Тэгээд ерөнхийдөө интернетээр худалдаа хийсэн. Бүгд энэ газраар дамжиж яв. Хэдэн цаг болж байгаа лээ? 6:15 болж байна. Одоо 7 бишээ 6:54 метро цагаанда. Тэгээд дахиад нэг цаг юм. Тэгвэл өөрөө шүү дээ чичтэй сууш. Сайн метрод орчихсоч юм бол. Нүд бүр аргаад. Та гэртээ орч. Бас тасан дээр төлөвлөхөө цаг орчаа. Тэгээд чичтэй гарна да. Метр цагаа гараад үхэр гоё.